Харин дэлхийн зах зээл дээр зэсийн нийлүүлэлтийн хомсдол үүсч ханш өсөх хандлага ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг одоо CNBC-ийн оюун тав хүнд хүргэнэ. Өглөөний мэнд оюуна. Өглөөний мэнд хүргэе. Хомсдлын хувьд яг одоо хэр хэмжээнд харж байгаа юм бэ? За баярлалаа. Тэгэхээр зэсийн зах зээлийн хувьд бол яг одоогийн байдлаар нэлээд томоохон гэж бол хэлж болох үз хомсдолд орох бол эрсдэлтэй байгаад байгаа. За ING байгууллагын таамагласнаар болохоор 2025 онд 200 сая тонн байсан энэхүү хомсдол нь за энэ онд буюу 2026 онд 3 дахин өсч за 600 сая тоннд бол хүрэхээр бол байгаа. За хомсдлын улмаас бол ойлгомжтой зэсийн ханш бол 2025 онд огцон өссөн. Тодруулж хэлэх юм бол Америкийн нэгдсэн улсын за COMEX бирж дээр Америкийн нэгдсэн улсын зэсийн futures ханшийн хувьд өмнөх онд 41%-ийг давж өссөн байгаа. За энэ нь бол 2009 онд 138%-аар өсөж байснаас хойш хамгийн өндөр үзүүлэлт авсан байгаа. За мөн энэ онд одоо 2026 он гарснаас хойш зэсийн ханш бараг 2%-аар өсөд байгаа. За S&P Global-ийн судалгаагаар бол 2040 он гэхэд зэсийн нийлүүлэлтийн алдагдал за нийтдээ 10 сая тоннд хүрэх төлөвтэй байгаа. За харин эрэлтийн хувьд бол 42 сая тонн буюу одоогийн түвшнээс 50%-аар өсгөр байгаа гэж бол таамаглаж байгаа. За энэ нь бол эрчим хүчний сүлжээ за мөн сэргээгдэх эрчим хүч болон хиймэл оюуны дата төвүүдийн хэрэгцээ нэлийн огцон нэмэгдэж байгаатай бол шууд холбогдуулан тайлбарлаж байгаа. Яхааргүй эрэлт нийлүүлэлтийн хувьд аваад үзэхээр нийлүүлэлтийн талыг нь авч үзэхгүй бол болохгүй. Тэгэхээр уул уурхайн салбарт ер нь тасалдал энд яаж нөлөөлж байна? За тэгэхээр уул уурхайн тал дээр бол за Wood Mackenzie-гийн судалгаа байна. За энэ судалгаанд бол дэлхийн томоохон уурхаануудад гарсан осол, за байгалийн гамшиг зэрэг нь бол зэсийн нийлүүлэлтийг бол нэлээд хумж байгаа гэсэн байгаа. Тухайлж хэлэх юм бол за Конго улсад Камо Какула уурхаад үер болсон. За мөн Коделкогийн Элтинийн дэд алдуурхаад бас осол болж исэн. За Индонезийн Грасберг уурхаад бол хөрсний гургалтын улмаас бол үйлдвэрлэлийн төлөвлөгөө эрс буурсан юм байгаа. Харин зэсийн шин нөөцийг илрүүлж за уурхайн ажлыг эхлүүлэх хүртэл дунджаар бол 17 жил шаардагддаг. Тэгэхээр эдгээр тасаллыг нөхөхөд бол ихээхэн хугацаа орох нь бол тодорхой байгаа. Нэг зүйлийг тодруулахад Америкийн зүгээс одоо зэсийн хагас боловсруулсан бүтээгдэхүүнд бас өндөр хэмжээний татвар ногдуулсан шүү дээ. Тэгэхээр үүнийг ер нь зах зээлд үзүүлэх нөлөө ямархуу байна гэж харж байна. За тэгэхээр одоо яг энэ хэлсэнчлэн бол Америкийн нэгдсэн улсад өнгөрсөн 7 дугаар сард зэсийн хагас боловсруулсан бүтээгдэхүүнд бол 50% татварыг ногдуулсан. За энэ бол тохиомол хомсдлыг үүсгэсэн байна. ING Group-ийн үзэж байгаагаар Америкийн нэгдсэн улсын агуулгуудад маш олон төрлийн материалууд бол овоорч байгаа. Гэсэн ч гэсэн Америкийн нэгдсэн улсаас гадуурх зах зээлд бол хангалттай хэмжээний зэсийн нөөц байхгүй байгаа. Энэ нь дэлхийн зах зээл дэх хомсдлоос үүдэлтэй шокийг шингээх орон зайг бол багасгаж байгаа гэж үзэж байгаа. За мөн үүний зэрэгцээ Трампын худалдааны бодлого урьдчилан таамаглахын аргагүй байгаа гэж үзэж байна. За энэ бол зэсийн ханшид нэлээд том эрсдлийг дагуулсаар байгаа гэж бол хэлж байна. Тэгэхээр нөхцөл байдлыг ер нь дотоодын зах зээл рүү шилжүүлээд үзээ л да. Энэ маань Монголд яг юу гэсэн үг вэ? За Монгол улсын хувьд бол оюутлогоо компани өнгөрсөн онд 2025 онд 345 мянган тонн зэсийг бол олборлсон. За харин 2028-аас 2036 онд бол жил бүр 500 мянган тонн зэсийг олборлох зорилтыг дэвшүүлээд байгаа. Хэрвээ энэхүү зорилтондоо хүрч чадах юм бол за оюутлогоо бол дэлхийн 4 дахь том зэсийн уурхай болж чадхаар байгаа. Үүн дээр нэмээд дээрэс нь гүний уурхай хүчин чадлыг бол ярих нь бас маш зүйтэй. За оюутлогын хувьд бол гүний уурхай олборлолт нэлээд оргил үедээ өгч байгаа. За ил уурхайгаас олборлж байгаа хүдэрч зэсийн агуулга бол дунджаар 1.4-өөс 1.5% байдаг. Харин гүний уурхайн хувьд бол хүдэрт энэ үзүүлэлт нь 1.5-аас 2% буюу за ил уурхайгаасаа бол 3 дахин их болно гэсэн үг болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 1 тонн хүдэр боловсруулахад гарах зэсийн хэмжээний хувьд бол 3-аас 4 дахин өснө гэсэн үг болж байна. Тэгэхээр энэ бол мэдээж олборлолт нэмэгдэхийн сацуу зэсийн экспорт ч гэсэн өсөх болов уу гэж харж байгаа. За баярлалаа Яна.